нь одоо энд хүнтэй ярьж уулзсан малчин залчинтай уулзах юм болоо гэсэн чинь ингээд уул руу гараа явчихлаа. Намайг харж байгаа хин хоёр дээ хөлтөлцөө. Хөлтөлцөө хэлээгүй байсан юм. Хөлтөлцөө хоёр авкад хэлээгүй. Энэ аадсан байгаа дээ цааш юм хэлгэлгүй. Бас хаачтай. За. Зүгээр зүгээр. Угаасаа тэгээд хаан ч хийж магадгүй юм чи тэгэл хаан ч юу ч хийж магадгүй те бумаа. За соёло эхний үсрэлт хийх гэж ямар би юу яг эхлээд үсэх болч юм. За манай багш жоохон отгоо хийж туршилтаар үсрүүлжээд араас нь яа гэж бодчих. Нөхөө амийн тоотлогоос шалтгаалж байгаа болоо. Аа. Ирчүүд их цоохон байгаа болохоор гэж бодсон баха. Миний хань төрүүлээд биш гэж. Аа, тэр үү. Би өгч яхаар миний хань төрүүлээд. Хардж жаах юм гээд. Бид гурав өмнө нөгөө 100 экстрим Монгол өдр ачсан юм санагдаж байна. Тэр бол бас биш гэж. Йоо. Тэгэхэд бол оо чифт хоёр айгаад соёлоо маань бас зөрхтэй явчихсан шүү. Тийм шүү дээ. Тэр гүр модон гүр нөгөө нэг голын хэсэгтэй жоохон алцаач. Эгүү юм биш. Алцаах гэнэ. Эгүү юм биш. Турлих такта нартаа такта нар юм. Нэг ийшээ. Аа. Үтгчдийн маань чих бүрдэг. За, өвлөний минь үзөгчтэй бид гурав бас хаан ирсдик та бүхэн гайхаж байгаа бол Баянзүрх хайрхан дээр яг одоо гарч ирсэн байна. За, энд яагаад гарч ирсэн тухай. За, өнөөдөр болохоор яг миний бас нэг нэг манай жагаагийн бас тийм батгах хол биш байна. Эндээс юу дээр авчлаа нөгөө хөдөөний айл дээр авчлаа гэж бодсон шүү дээ. Ярьслаг авах ч гэж бодсон. Наар таарч байгаа гагаа. Та наар таар. Сэтгүүлч ахын цав цавтай хэрчээ. За. Тэгэхээр одоо яг одоо шүхрээр хэсгэж гин. Тэгээд баян зүрх харахны яг тийш одоо таам нартаа ямар гоцтой байна. Бид гурав манай юм гэж бодсон ч утаа юм байна. Гэтэл одоо ийм л утаанд амтарч гин да монголчууд байна. За, салют оруулах дээрээ угаасаа юу хийх гэж байгаа аюу сайн мэдж байгаа ч бас сэтгэлийн хувцтай зорилт хувцтай бас ирсэн байгаа. Тэгээд бас мэржлийн одоо хамт олон одоо шүхрээр бодог бидний одоо хутж авсан байгаа. Тэгээд зөөлөн шүхэр trembling гэж нэрлдэг. Туулын шүхэр гэж бас нэрлдэг юм байлээ. Тэгээд бас уулнаас одоо шүхрээр буух сонирхолтой хүмүүс маань эдгээр хүмүүст хандаж бас яг баян зүрх хайрхан дээрээс бол шүхрээр бууж үзүүлд юм байна. Тэгээд яг чирсэн гэдгсэн чинь угаасаа шүхрээр бид гурав бууж үзүүлнэ. Хамгийн гоё нь юу гэж багш шууд хэлчихлээ. Соёлоо хамт болно гэсэн. Яг тэм болхон хамгийн тоолохоор залуучууд маань маш цөөхөн байгаа. Хүүхдүүд их байгаа. За, тэгээд маш гоё одоо мэдрэмж авах болоо гэж бодож байна. Тэсийн хандан хүлээж ийн бас дотроо жоохон айцтай байна. Гэтэл тэгээд бас ер нь олоо ганцаараа дан ганцаараа нисэхгүй яг мэрэгжлийн хаан нисгчтэйгээ хамт нисдэг нь айгүй давталтай санагдсан. Тэгээд нисгээсээ өмнө яг бие байдлаа дэлхийн яаж бэлтгэх ёстой вэ тий? Нисэхэд одоо цаг агаар жишээлбэл ямар ахсгүй ямар гоё юм би бүр юм ярих ярих хүртэл мартдал очсон. Хардаа. Зэрлэг тагтаа. Сайн яг гэдэг үү гэсэн үг шүү дээ. Тэгэхээр яг мэрэгжлийнхаа нөө нисгчээс бас гоё яриа хэлцэг гав. Тэгээд би нисгэсэн явжтай юм шиг. Гэвч хоёр өсөлт их газар ажилласан хэд л яваад чинь. За, удахгүй багшаага тавханд олзлох болно. Энд болохоор сая дэшээ яг нөгөө бангогоор дэшээ машинаар гарч байхад юу хэлээ? Ууланд авирж байгаа гарч байгаа уусуудтай зориулсан бас ийм хоол иддэг ийм сүдрөвчнүүд байсан. Тэгээд айгүй гоё цемтер ингээд шат хийцэн тэм зориултыг юмнууд их хөөрхөн харагдсан лээ. Тэгээ бид гурав болохоор анх удаагаа Баянзүрх хайрхан дээр гарч ирж байгаа болохоор бас яг сайн санийхыг бас мэдгэв юм тий. Жохон гүүлгчээ заяа. Тэгээд хэдүүлээ. Уулын дээр яах вэ? Яг өсрөх цэг дээр очиод үзье.
асуу. Бодлоо бодлоо амар гоё наа. Үзэгчтэй ингээд та нарт гоё юм үзүүлэх гээд бид нар энэ бол бага бухтай гэдэг юм. Бага юу хийсэн шүү. За бид яг одоо яг энэ яг нисдэг цэг нь байна те. Буух цэг нь байна те. Гарааны цэг байна. Гарааны талбай. За та одоо бас шүхрээр ер нь хичээллээ. Шүхрээ спортоор хичээллээд хэр удаа. Аа тэгээ ер нь бас энэ уулын шүхрийн талаар бас үзэгчтэй бас танилцуулбал. За би Монгол параглайдер клубын тамирч. Зорчигчтой нислэгийг үйлдэл танд амжилтгэж гэж ярьдаг байгаа. Тэгээд одоогийн байдлаар би нэг 800 зорчигч аюулгүй болгосон байгаа. Салд байна шүү. Тэгээд ерөнхийдөө хүмүүст ойлгомжтойгоор хэлвэл шүхэр гэж ярьж байгаа юм л да. Яг бол шүхэр бол биш. Далавч гэж нэрлэдэг. Тэр нь одоо уулаас авдаг ингээд сэлхэлж байгаа энэ сэлхийг ашиглаж ингээд хайлж голгож нисэх зориултаа. Тэгээд одоо гадраас гарсан халуун агаад ашиглаад өндөрт нисэх гэсэн. Одоо дэлхийн рекорд одоо 8206 м өндөрт нисэх гэдэг. Монголд бол одоогоор нэг холын зай тамирчид одоо бэлтгэгдчихэж байгаа. За одоо 800 зорчигч гэж байна. Хамгийн одоо шүхрээр одоо буух гэж ярьж байлаа тий. Хамгийн тохиромжтой үйлрэл гэж байдгүй цаг агаар гэж байдгүй. Зуны үйлрэлд илүү их тохиромжтой. Тэгээд бит гой ногоон тий орчинд нисэх нь илүү их таатай байдаг. Бас өндөрт нисэх тохиромжтой. На мик дээр юу гэнэ наац юм. Чанс 11 2 номерын перформ байна. За тэгээд бас бид нар одоо анхлан шүхрээр нисэх гэж байгаа. Анхааруулах зорилгож байдгүй. Яг одоо эсгэж байгаа үед л хэрэгтэй. Энэс дэш програмч гэдэг нь эсгэж байгаа юм ч үгүй. Тэгээ 6-аас дэш нас нь хүүхдүүдээс чи хязгааргүй гэсэн юм байна. Тэгээ манайхаас болохоор одоо тэргэнцэртэй хүн эсгэж ийсэн 82 настай юм ээ эсгэж ийсэн гэдэг. Эмигийн баг мөрөөдөл нэсэн баг те. Тийм ээ нэг тага тэгээд нөгөө юм ниссэн тэгээд яг харж ирсэн ямар нэг гэсэн манай багш бол тогш манай аваад ниссэн гэдэг. За амжилт баярлалаа. Мэж талш. Урагшиг ингээ нуух гад гэдэг. Тэрнээс сэргийлээд ерөөхдөө цогт хамтын ажиллагаагаар гарах хэрэгтэй. Гүүгийн гол хойлол гүүх юм шүү дээ. Би аргашаага арч яваа. Тэр үед нэг бүрэн бүтэн байдлаа шалгаад бид л ганцаараа гүөх юм байна тий. Гүүг хоёул хамт. Та миний чиглүүлэгч болоод урагшаага зүтгэчих хэрэгтэй. Аа. Хамтын ажиллагаагаар. Хамтын ажиллагаагаар. Окей. Нүдийг баттал. Нэг л итгэлгүй харс гэдэг ч юм аа. Ингээ харж байгаа тавх. Одоо энэ шиг ингээл шүхтэйгээ өсөрч юм бол плей тайм өсрөөд орчлоор байна. Болохоор яах вэ? Бүхэл хамтын ажиллагаагаар маш амжилттай болно. Амжилттай ниснэ гэж байна. Тэгээд яг нисэхдээ зааварчлагаа өгнө. Буухдаа бас яг зааварчлагаа өгөх юм. Багшийнхаа үг юм аа сайн сонсох юм байна. За, сэтгэлээ уулцаач. Анх удаа нисэж ах шиг нэ, анх удаа нисэж байгаа. Гоё энэ сэтгэлийн өндөр энэ. Энийг 20-аас 75 км цагийн хурдтай хурдтай юм байлээ. Би өчтөр судалж үтсэн. Тэгээд тандем гэдэг нь бас нөгөө хоёр юутэй. Хоёр хүн ингээд зэрэг нисэхээр 20-аас юу гэсэн блээ 3-аас 7 оо 70-ийн дуртан 3-аас 7 см урттай юм блээ. Тэгээ GPS дээр метр гэж байна. GPS дээр блээ хамгийн гол нь би хаач нөгөө уявж яваад ингээд яасан гэсэн олдохоор юм блээ. Тэтгэлэр байна. Маш өндөр байна. Анх удаа ингээд юуж байгаа болохоо. Гэтэ ер нь өндрөөс нь их айдгүй. Би бүр хамгийн өндрөөс нь нисмэр санагдаад ганцаараа нисмэр санагдаад тэгээ өчигдөр асаасан болж одоо хүүтэн болцсон зунаас ингээд ганцаараа нисэж ялна сургалтанд нь суугаад гэсэн байна. Аа анх энэ газрыг яаж олж мэдээч энд ирсэн бэ? Би өөрөө нөгөө ингээд аяллаар ингээд бас явах бас ингээд өөр ингээд зүйл дэг утартай байдаг аахгүй юу? Тэг хүмүүс нөгөө өөр хаан ингээд утаа зүйл бас цаг цаваа гаргаад ингээд явдаг аасаа гэж хэлдэг. Тийм болохоор интернетээс аягүйх ингээд судалдаг. Тэгээд бүх зүйлүүдийн ингээд сайт матер нэг орж ингээд судалж байгаа тэгээд явдаг байгаа. За амжилт. Баярлалаа. Тантайгсаа зоригтой юм аа. Олноо. Мөнх соёл нэрээр алдаршсан. Тамирчин А 1-р байрыг эзэлсэн байна. За Тамирчин 061 дугаартай. Уралдаж би уралдаж байгаа. Би баатар тавьсан.
Ашаа явахгүй байна эсвэл наан зүгээр ирэх чам уу? Энэ эндээ яг ингэ соор хийгээд байгаад байгаа хгүй халин нисэт. Аа за. Хэсэг чинь өөрөө удирдаад тий. Эндээ байгаад байна. Яг л нөгөө машин шиг хаана байгаа тийм үү хаашаа явмаар байна. Дугуй шиг эргэлдэх шиг тий. Тэрүүгээрээ залаа л өөрөө хэсэгч удирдаал яваа. За та өөрийгөө бас танилцуулаач. Шууд сонь сонь юм асуугаад хэлчихлээ. Аа наа Чулуунбат гэдэг. Би 2016 оноос хойш энэ параглайд хичээллээд. Тэгээ одоо Монгол параглайдер клубын Тамирчин багш тасгалж үлгэж гэж явдаг. Юудга. Аа за. Түрүү манаас залуу хэлж ийн л да 800 гаруй зорцогчдыг аюулгүй болгосан гэж ярьж байна. Мэргэжлийн хэлгээр нь яг үуч хэлт юм байна. Та бас яг хідэн зорцогчтой бас агаарт байваа. Аа яг бол тоолоогүй. Тэгтээ нэг жил болгон тоогоо авдаг. Тэгээд ерөнхийдөө одоо 1500 зорчигчийг болгосон байгаа. Нисгэж болгосон. Тэрнээс хаош гэсэн үг шүү дээ. Тий. Энийг улирлын чанартаагаар хүмүүс сонголт хийж гинүү айсвал яг нэг их энгийн зүйлүүд байдаг шүү дээ. Одоо жишээлбэл нисхийг үсдэг, мөрөөдлөө биелүүлдэг ч юм уу. Ямар хон хүмүүс ирнэ ол хандж байна. Сургалтанд суух туу эсвэл суух бодоолаа бас багштай цаг үсрэх тийм. Ерөнхийдөө зарчигчтай нислэгт одоо цаг авч нисэж байгаа хүмүүс бол тийм аялах дуртай, тийм чөлөөтэй хүмүүс их авч нэрч нисдэг. Аа нөгөө сургалтын сууж байгаа хүмүүс болохоор яг л би нисгэгч олмаар байна. Тэгээ нисгэгч онгоцны нисгэгч бол чадаагүй байсан. Тэгээ одоо ядаж шүхрээ нисгэгч олъё да. Аа зөв. Гэж ер нь их хүмүүс ирдэг шүү. Левлийн одоо ахиулж штэ. Тий. За үсрээд яг одоо яг яах хэвээ бид хоёр одоо бас дараачийн хэлжээ хүлэг байж гин. Сая бол соёлоо болохоор угшаа гүйжгаад шууд нисчихэж гин тий. Тэг өнөөдөр бол салхины хурд бол 5 м секунд байгаа учраас бид нэр тим их гүйх шаардлагагүйгээр далавчаа босгоо шууд хөөрөх тим цагаа гартаа байгаа. Тэг салхи багтаа байх юм бол тодорхой хэмжээнд гүйчиж хөрдөг. Тэгэхээр өнөөдөр та хоёр болохоор их азтай байгаа. Тэгж их гүйх шаардлагагүй. Тийм шууд урдаасаа татуулаад шууд газар дээрээсээ хөрчих нь хэсэг. Зия. Энэ ойролцоогоор хэдэн минут орчим юм? Би одоо ингээд түрнээсээ шаардлагатай байна. Аа энэ хэдэн минут нисгэх нисгэгч өөрөө шийднэ. Аа та салхиныхаа өргөлтийг мэдрээд тухайн тэрийнхээ цаг агаарыг мэдрээд талсан агаараа мэдрээд тэгээд А ер нь бол хэдлэл хэдэн цаг нисч болно. Буухгүйгээр нисч болдог тийм онцлогтой. Манай энэ параглайдер чинь өөрөө халин нисэх гэдэг үг байхгүй юу? Тэгэхээр нөгөө нисээд буух биш, нисээд ниссэн газраасаа дээшээгээ хөөрөөд тэгээ ингээ хол газар руу явдаг. Тийм холын нислэгийн спорт. Хоёун тийм. Чад ямар санагч юм? Та ер нь яаж байгаа тийм өндөр хүрээ тийм үү? Яа, яа, яа. Тэнд манайд сайн шүхрэн хэлсэн ч лаа гэж хэлэлцэж байгаа шүү. Буухцыг нь бол яг юу байдгүй те? Яг нэг байдгүй. Буухцыг нь ер нь бол хаач бууж олно л доо. Гэхдээ бид нар нөгөө нэг машина кемпсэн газар өнөдр. Хаашаач бууж олно. Голоо гатлаад хоошоогоо гац
руугаа бууж олно. Хааж бууж л. Яаж утсан нөө нэг машиныхаа кемпсэн газар л буух юм. Тий, тий. Хэрэгтэй нэг тийм байна. За тэний ингээ шүхрээр бол мэдрэмж өөр өөр. А ер нь бол нислэг болгон, гараа болгон, буулт болгон өөр өөр. Цаг агаар болгон өөр гэдэг. Тэгээд нисэх ер нь гоё штэ. Ер нь бол анх ингээд нисэж байгаа зорчигч нар маань мэдрэмжээ асуухаар үгээр хэлхий аргагүй л гэж хэлдэг тий. Ер нь их гоё л идэг та. За манай дилетиг үзээд бүтлийг үзээд бас энэ шүхрээр буухыг хүсэж байгаа бас манай хандхуу. Яг зөв. Манайд одоо пэйж байгаа. Хамтдаа нисээгээд пэйж байгаа. Тэр пэйж руу ороод бүгдээ тэгээ нисэж байна. За үзвчтэй яг бит хоёрын энэ доор пэйж хаяг нь болж байгаа. Та бүхэн бид идэг үзээд үнэхээр гоё санагдаад яг энэ мэдрэмжийг ахаа хүсчихвэл одоо доор хаяг руу бас хандаарай гэж хэлмээрэн. Бит хоёр гол нь яг нэг бас нисээг байгаа болохоор яг мэдрэмж нь бас яг аваагүй байна. Манай соёлоо бас доор одоо бас манай камер байгаа. Тэгээ бас соёлоо бас яг юугаа яг мэдрэмж ал хэлэх бах. Цааш маст нэг юу аваад буцсан шүү дээ. Камерта яг GoPro-го яг аваад буцсан. Тэгэхээр яг нисэж байгаа мэдрэмж бас сэтгэл бас яг шууд хурж байгаа. Доор буучин гутал нь буцаад аваад ирэх хэлж. Та хоёр хамт буучихгүй. Өөр юу юу гэрөө? Одоо энэ машинд сууж буугаал. Тэгэл буцаал нисэхдээ буцаал машин таа гараад ирсэн шүү дээ. За тэгээ тэгээ. За тэгээ тэгээ. Явахгүй. Та хоёр бас нисчээд бас. Дугаар гарсан. За. Энэ яаж байгаа лээ? Чили эцтэй хитэн аюул болсон тай. Ваа. Үстэ дугаарыг авч явах гэж бол. Кими но торико ни натэ шимай ва кито. Коно на цу ва чужитсуру но модо. Уаса но дриминг га васуре наите. Уаса мэддэг ба шоу би хамтны дугаарыг. Үнэхээр тасархай мэдрэмж байна. Бүх хүн яг энэ мэдрэмжийг бүр аваасаа. Дээр тэгэл би бас бүр юу би үнэхээрээс гай болсон. Айс нуу гэж хэлсэн. Яг нөгөө хамтын ажиллагаа гэдэг анх яг багш маань хэлсэн шүү дээ. Тэр бол яг үний байна. Анх нисэхдээ бас яг нөгөө хойлоо холбогдсон байгаа учраас яг нэг хүн шиг байх хэвээр байна. Бас буухтаа бас яг хамтын ажиллагаар буух хэвээр байх юм байна. Тэгээ зөвлөгөөнүүдийн нас нөгөө цаг тухайд надаа өгсөн учраас би гайгүй сайн сөрөгчсэн тухай. Сайн басан багаа. Тэгээ дээр тий хэлсэн үүрэг даалгаврыг маш сайн биелүүлсэн. Тэгээ дээр очиад бүр нөгөө юу яагаад тахаар савлуулаад тахаар бүр амар гоё юм билэ тий. Тухайн зурчигчтай мэдээж адреналин ялгарлах шаардлагатай. Бүр ингээл тайван ингээл нисээ тахаар бас ингээл тогтоод эргүүт нь өгцөн ингээл бид эргэлт хийгээд ирэх юм нөгөө нэг галзуу болохнаас ингээд ороод ич байгаа юм шиг мэдээ. Яг тийм. Тайван хэдэн шинэ ирэх юм. Шүхэрч ингээд хэлсэн хаагүй. Чи яа гэл яг тэр нөгөө нэг яг ах мэдэрч байгаа үнд их гоё таатай байх. Тий арай. Тэр нь ч та гоё байнт. Бүр савлуулаад амар юм байна. Зорчигч ингээд бүх одоо юу гэдэг юм мэдрэмж нь ингээд нисгэгчэд мэдрэгддэг байхгүй. Жишээ нь жичирчих ч юм уу тий яг тэр үеийн ингээд ерөөсөл мэдрэгдчихээ. Тэнгүүч яг огцом ингээд эргэлт хийгүүт ингээд яалтчих тал хийгээд байгаа мэдрэгддэг тийгээд. Би мэдрэгдсэн үү? Тэгээд тэр мэдрэмж одоо нисгэгчтэй байгаа л хэрэгчээ. Манай багш бол угаасаа аюу завгүй байна. Сая бууж ирэл доор бас 2-3 хүн нисэхэр ирсэн байна гэж юм. Одоо энэ араас бас 3-4 хүн нисэх гээд байж гин. Тэгээ миний хувьд болохоор нөгөөний цаг агаартай холбоотойгоор бас нисдэггүй байх гэж бодсон чинь өвөлч гэсэн тогтоо өдр харж байгаа нисдэг гэж шин. Цасмаас орч хот нисдэг гэж юм. Амар гоё байгаа. Багш манай хүмүүс нисэх гэж байгаа хүмүүс юм байна тийм.
Тэ дахиад хоёр хүн ирж байгаа гэсэн гэл эндээс. Хатас аюу гай хацтай байх нэг олон гэж гүүх шаардлагагүйгээр аюу гай шууд нөгөө нэг цаг агаар тоо тохироод гэж шууд нисэж ийн гэж дэр юм. Та яри тийм эсийн дараа хэлсэн байхгүй юу? Тийм тэгэхээр бас нэг бас алтай байх тусмаа их зүгэрч юм шиг санагдлаа. Тэгээ хав шүхрээр одоо нисгэ зорж байгаа хүмүүстэй хэлэхэд дээр гарахаар мэдээж нөгөө салхины хуурд айгүй ихсээд нилээ салхилт юм байна. Тэгэхээр та хэд маань зузаан хувцалж ирэх хэрэгтэй юм байна. Нэгдүгээрт за тэгээд хоёрдоорт бол 90 кг-аас дээш хүнийг бол нисгэдэггүй гэсэн. Тэгээд 7 наснаас дээш бол хүүхдүүд бас нисдэг. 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 Доошо нисдэггүй. Доошо нисдэггүй. Тэгээд яг одоо нисгэгчийнхаа багшийнхаа яг нөгөө нэг өвгөнд айгүй сайн ороод яг мэдрэх бас хэрэгтэй юм. Тэгээд анх яг нөгөө уулан дээрээс ингээд нис юу гүйжсэн чинь гүйж байхад болохоор юу яагаад гэдэг юм. Урагшаа ингээд би айгүй сайн ингээд хамаг хүчээрээ гүгээд байгаа олвч салхины урдаар нөгөө нэг шүхэр маань хаошоо татагтахаар өөрөө ирэхгүй ингээд татагтаад яалчгүй сайн урагшаа гүгээд газар байхгүй болсон ч гэсэн ингээд хөлөөрөө гүгээд тах хэрэгтэй юм байна. Аа, сайн бэлтгэлээ. За, жагаа. Үсэрхүү. За, одоо одгүй яаж байгаа юм? Одгүй яаж байгаа юм? Зэрэг яваарай. А тийм үү? За, за, за. Чилтэй яа, GoPro-гоо авчи. Арай царайлгаарай. Шилий мэдэрч байна эн агаар мантлаа согтур гуцарыг хитэрч байна эн хөгж мөө чанглаад би ясуллаад нүдэ анаад хэрт амсаагаа гүнга бат гарап юу мэдэрч байна чингүй дэч байна чингүй дэч байна нислээ гэс итгүүлчдийн давадлан дээр гэсэн цаа ч оцсон гэдэг байлдан болж исэн ч гэсэн голд нь гүйжлээ. За анхны сэтгэхүү. Анхны сэтгэхүү. Аяа, сэтгэлээ өндөр байна уу? Сайн жоохон дэшин амсгацсан ч өөр. Халууцчихлаа. Халууцчихлаа. Жоохон амсаа таратах. Тийм ээ. Окей. Оо за. За амжилт. За. За чиний сэтгэлээ сонсч. Гоё тийм юутэй хамгаалалттай болсон юм шиг мэдрэмж авч байна. Энийг юмсан ч юм уу? Тэ. За амжилт. За доор уу за. Доор уу за. За доор. Сайн хорлоод. За ёо. Тэгээд газраас гарч байгаа халуун урсгал хилцэн байна. Тийм болохоор тэрэнд айд сандрах юм зүйл үү? За. Хоёул удаараа аврах шүртэй. За. Ямар нэг юм хийх шаардлагатай байхгүй. Гараа болон буулт хамтын ажиллагаа. Гараа болон хамтын ажиллагаа. Энэ солиг авсан болохоор бас аврах шаардлагатай. Шалаа басчих уу? Юу яах вэ дээ? Ингээд ниссэн чинь салхинд хөвгдөд нөгөө crash land оны шиг өөр улсад очичих үед нэз нь юу гэж бодож байна? Хойс солонгос бууцсан. Хойс солонгосын нэг цэргийн ахмадтай. За энэ юм болох үед ээ. Бас нисгчих жаасан алцсан байна. За амжилт. Тэгж дөкгийг үтэнэр байна. Ханд нар гих төшиг амар байна. Сар сайлж байгаа сэрүүхэн жамаг даагад үсэн охин нүүхэн. Why no гадах шууд цагаан юм. Чүн чүн гоо тохош үгүй байгаа ёо. Оролцож
байхад болон яагаа юм болоод орсон орон гарын уусан юм Тэрвэ чамаа хараагүй замаа сохор хараагүй хүн шиг тулан магадгүй одоо чамаа дагаадгүй одоо хуруулыч нь өдр болон зөөлөн зууна хизээ нэгэн цагт хойлоо таягад улаа сууна инстаграмаар дагаагүй сторич чинь хараагүй өнгөрсөн бол барангүй нэрэд үгөө тулах уу халад өгшин дөлхөр таруулж явсаар одоо хандаа халад нийцан нэгэл хүний байхыг үсэн сандаа маргааш өглөө болон будал мөрөн дээр чинь үсэсээрэ маргааш өглөө болон хүртэл цагийн зуу маш хурдан гэрхэн маргааш өглөө болон гудал дээрэн дээр чинь миний царай маргааш өглөө болон гудал дуудаж өглөн чамаа дараа дэнсгийн вэлс зэргийн хамс зэргийе бороо норч гийе орч гийе вэлс зэлээ өрөө дэнсгийн вэлс зэргийн хамс зэргийе бороо норч гийе орч гийе вэлс зэлээ нар гихэ түшиг амар байм сарай сайлж байгаа сэрүүхэн чамаг дагаад үнсэн охин инүүхэн вай нууга жахав шууд л цагаа юм шүн жүн унтах гошуу бэлтгэл байгаа юу оруулыч наахад болон яагаа юм босоод орсон орон гарын уусан юм орой болгон би гар утасныхаа эр бэлэн дээрэ гадаа хүйтэн байна нэр цандаа чи даарч ухаа нэрэ чинь байгаа тэр гар болгон чин одоо миний гэрэ гараа тэрлээ дүдэрэ энэгэд хажуу чин бэсэрэ Сагийн зүгэ мартан гутай чамрууд өхөж харангутай уушиглах тэр өтсөн мутай айдсаа би гарган Мөрийг чин би налан гутай амсалын чин сонсон гутай өртөөгөө би хатан гутай бүх зүйл чи дарган Бараг анхаараа зүрэхний энэ нусан Бус найдалхан чамаороо гинт үхсэн Чамаа ганзарах үйд чин би зүрсэн Чиний дайшруулах үгэн чин би хүрсэн Зогсох хэрэггүй Холтан зайгүй Тусгож олохгүй Гэрсэн өдрө хайчуд ирээд одоо сууда Намаг тэвэр чимээг үхэн харанхуй да Олсон болгоод нь талхад бий бууса Олсон өдрө чи нуца энд нууса Өдрө бай нуугад яху Сагаа юм Шүн жүн үнтэх хүшу бэлгэл байгаа юм Оруулыг чин хахад уса Зээ Байн зэр хайхан руу Гарж ийн Гуртгаарч. За хэдэр тий амьдралтай. Маш гоё нь. Дурсан ч хөтэж байна тий. Бид гурын гуруула. Хайлан ч ингэж шүхрээр нөгөө нис чи юусэн. Үзээг байсан. Тэгээ энэ 7 өнөг чи яаж жагаад найзуудын өдөр тохиолсон. Тий. Найзуудын өдөр. Найзуудын 7 нэг юм билэ. Аа. Шүхрээр нисээд. Одоо гоё өдөр байна.
За юмиг ач мэдхүү гэд гой. Цүнхний юмтай ирсэн. Цүнхний юм гэдэг чинь. Цүнхний л юм байгаа шүү дээ. Ой юу яс юм аа. Тэр гарч магадгүй гэж та би цай авчихсан. За би энэ хөрцөн цагаа өөр оона. За бид гуравч ингээд нэвтрүүлгээ хийнгээ бас сайхан агаарт гарчлаа. Гэтэ гоё юм тий энэ чинь нөгөө бүр шатнад хийцэн мэт юм шүү тий. Шат хийцэн. Шат хийгээд бүр гоё суудаг юм сарвч марвчтай. Аа сайхан л цай. Чаг удаан байгаа гэсэн чинь би баарах чинь. Оо манай отгол чинь бүр ийм гоё шиг цай. Баярлалаа. Сүртэй цайтай цай. Цайны дах шиг аа. Санж нэг бид гору ягаа нөгөө нэг юунд гарна гээд уул нь гарч нөгөө нэг өглөө цай уух гээд тийм нэвтрүүлгээ бичээд энэ өхтэй яши жаргалтын ам руу явсан чаа би нөгөө нэг омлет момлет тоглоо яваасан чинь манаа уу би нэг юм хийцэн л гээд яасан гэсэн чинь цүтээ цай цай хоёр очсон тэгээд юутай сүтээ цайтай цайун ицсэн шүү дээ тэр үнэхээр цайун дээр цай гэж залжсан шүү дээ. Ваа юу вэ? Нөө нэг ихтэй. Илгийн ах шүү. Салам татгалах. Салам аа. Личаа байна те. Яа уусан юм бэ? Энийг ямар зорилдог мэдэж байна сте. Аа тэр цагаан нэг харуулга байна. Цунатай. Ямар гоо. Аа хоёр нэрөөр зурлаач тас. Дуусан. Ой, таарч талхав. Яг өгөөрэй. Яг өгөөрэй гинэ. Таарч нөтгө. Яж шүү. Наран гой юм уу? Цаасар магаарсан аа шүү тий. Аа. Гой нэг нэг хайлахтай айл байдаг та тий. Ид уу, ид уу гэж. Би нэг тавх. Ата хүмүүс аймаа. За одоо ингээд соёлоо өсрөөд үзчихлээ. Өөр ямар байна? Өөр одоо юу ямар байна? За юу юм ирэв наа. Далаан даша шимтмаар байна. Аа. Гул гадагшаал явах юм. Би ч аюулчлаасан тэгтээ аюул нууник үйлсэн л орж ирсэн. Үйлсэн орж байна. Мууса чихрүү ингээд хамарлуу аймд өгдөд юм билээ. Даралт өгдөө. Даралт өгдөө. Далаан гүнд бол бүр. Гэтэ тэр их бөглөөд зорилт хөвцтэй орсон юм. Хөвцтэй орсон. Америкэн ууш жиг шиг өсөж очих хэрэгтэй. Гэрэндээ амир хүнд юм л шин. Хойн хүчил төрөх чинь баллон бүр амир хүнд. Шууд ааш ихэд гүнд орох. Эсэл чадхгүй байсан ч гэсэн амаг орч болд юм уу. За ямар ч байсан өглөөний минь нэвтрүүлэлтэд хамт авагдчихтээ баярлалаа. За уламжлалт ясаараа би бас entertainment мэдээллүүд асуучихтаас багцлаад хүргэе гэж одоо ингээд мэдээлэлтэйгээ танилцчаад эргээд болцъя. За энэ бол бор. Арны зор сарын 5-нд Техасын Хьюстон хотод рэпер Travis Scott-ийн жил бүр зохион байгуулдаг Astro World хөгжмийн наадамд оролцохоор ойролцоогоор 50,000 хүн цугларсан юм байна. CNN вэбсайтын мэдээснээр Travis-ийн тоглолтын үеэр өвх замбараагүй байдал үүсэж, үзэгчд бие биенээ түлхэж, үүний улмаас харамсалтайгаар 8 хүн амьнасаа алдаад байгаа юм байна. 300 орчим хүн бэртсэн хэрэг бас гарсан байна. Bright Institute-ийн дамжуулснаар таалт төгсөн хүмүүсийн дунд насан туршиагүй буюу 14 болон 16 настай хоёр үзэгч байсан юм байна. Travis-ийн дуунуудаа төлөвлөхөөр гарч ирэхэд үзэгчд тайз руу улам ойртож, улмаар бөөгнөрөл үүссэн бөгөөд зарим үзэгчд тэмцээрээ алдаж, газар унаж эхэлцгээсэн юм байна. Хьюстон хотын захиргааны албан ёсны мэдээлэлд 17 үзэгч хүн бэртэлтэй эмнэлэгт хүргэсэн юм байна. Тэдний 11 нь зүрхний шигдээсийн асуудалтай тулгарсан юм байна. Мөн зарим хэвлүүдийн мэдгэснээр Travis бөөгнөрөл үүснийг нь хараад хит хит удаа тоглолтоо зогсоосон бөгөөд хамгаалтын албаны хүмүүсийг үзэгчдэд тусалцаа өгөхийг хүссэн гинэ. Эсвэл рэпер тоглолтыг зогсоож наадмын 2 дахь өдрийн тоглолтууд ихч мөн цуслах шаардлагат хүрсэн юм байна. Travis үг үйл явдал босны дараагийн өдөр өөрийн Twitter хуудаснаа өнгөрсөн өдөр босон үйл явдал би үнэхээр шаналж байна. Би наадмын босон үйл явдал өрчсөн болон тэдний гэр бүлийн төлөө залбирч байна. Энэ хүний амь насыг авч явсан эмгэнэлт хэрэг судалж бай.
Хөсний цагдаагийн байгууллагатай би бүрэн хамтран ажиллах болно хэмээн байна. Billboard-ын дамжуулснаар Miley Cyrus хэмээх наадмын өөр байсан үзэгч Travis болон наадмын зохион байгуулагч Scoremore, Live Nation Entertainment зэрэг компаниудыг шүүхэд өгөөд байгаа юм. Манайд хийж байгаагаар тогтлын үеэр үүсэн их замбараагүй байдал нь хүчирхийлэг дэмцсэн мөн ашиг орлогын төлөө хүмүүсийн эрүүл мэнд аюулгүй байдлын гаргуунд хайсан зохион байгуулагчдаас шаардах болно гэсэн юм байна. Түүнчлэн Travis Scott-ос гадна мөн дуучин Drake-ийг нэгэн үзэг шүүхэд өгсөн талаар SBS бичсэн юм байна. Шүүхэд хөрвүүлсэн нэхэмжилд дурснаар наадамд өргөцсөн дуучин Drake гинт тайзнаас гарч ирснээр үзэгчдийн дунд удам хөдөлгөөн үүсгэж өөмийн дэгтгэд нөлөөсөн гинэ. Харин тоглолтын үеэр төмөр тасалгааны дэргэд зогсож байсан мөн шүүхэд гомдлыг хөргөөсөн Кристин Парадисийн хэлснээр Travis тайзан дээр гарч ирэхэд хүмүүс бибиний хүчтэй түлхэж эхэлсэн бөгөөд тэр дараа олны дунд өөмийн дэгтсэн байна. Тэрээр нэхэмжилдэв. Олон хүн Live Nation Entertainment-ийн хөсөлсөн хамгаалагчдаас тусламж гуйсан боловч тэд үзэгчдийг үл тоомсорсон хэмээн дурдсан юм байна. Одоогийн байдлаар Travis Drake 2 болон зохион байгуулагч компаниуд шүүхэд хөрвүүлсэн гомдлол хариу мэдэгдэл хийгээгүй байгаа юм. Гэсэн хэдийч Anime вебсайтын дамжуулж байгаар Travis Astro World наадмыг үзсэн бүх хүмүүсийн тасалбарыг мөнгөийг буцаан олгоно гэсэн юм байна. Мөн Travis удалгүй Las Vegas тоглолтоо хийхээр төлөж байсан ч уг тоглолтыг мөн цуслахаар шийдсэн юм байна. Дэлхийд дахинд дуулан тарьсан Netflix-ийн Squid Game цувралын 2-р бүлгийн бүтээх болсон найруулагч Hamdon Heek мэдгдсэн юм аа. Тэрээр дараа гаргийн удаш болсон улаан хивсний ёслолд оролцохдоо надад өөр ямар сонголт үлдсэнгүй. 2-р бүлгийн ээрэлт сонирхолд асар өндөр байгаа намайг дарамт шахалтанд оруулж байна хэмээн сэтгүүлчдэд ярьсан юм байна. Хайвн цааш нь ярихдаа одоогийн зохиол миний толгойд байгаа. Бүтээдэг төлөвлөх шатандаа явж байна. Хизээ гарах, ямар үйл явдал гарах талаар хэлэхэд хэтэрхий эрт байна. Ямар ч байсан гэн хүн иргэн ирч дэлхийн нийтийн төлөө ямар нэгэн зүйл хийнэ гэдгийг амлаж байна хэмээнсэн юм аа. Харин Netflix компани 2-р бүлгийн талаар албан ёсны мэдэгдэл хийгээгүй байгаа юм аа. Өмнө нь Солонгосын уран бүтээлчдийн Squid Game цуврал тус компаний түүхэнд хамгийн өндөр эрэлттэй шоу болсон юм аа. Маруча Гуччигийн дуулалт кино төргийн талаар анхны бүрэн хэмжээний кино болох House of Gucci Лондондох нээлтийг 11-р сарын 9-ний өдөр болж өнгөрсөн юм аа. Гуччи загварын ордны Bear Matrice Rogenegi-ийн дүүрийг бүтээсэн дуучин жүжигчин Lady Gaga-гийн нийл ягаан өнгийн мэдээж хэрэг Gucci брэндийн даашинз болон түүний нэрийн хус болсон болтолгором ултаа гутлнаас бүрдсэн төрх улаан хевсийг чимсэн юм. Харин Axe-ийн хувьд тэрээр Tiffany & Co. ордны цагаан алт болон 18 карат-ийн алтны остой бүгд сонгон төрхөө илүү чам болгосон юм байна. Lady Gaga-гаас гадна улаан хевсний ёсол хизээч энгийн смокинг өмсдөггүй, харин өөрийн гялцсайл бүтээлч төрхөө гайхуулдаг Gerard Leto мөн оролцсон юм. Энэ удаад тэрээр намын ногоонгийн V ингэртэй хилэн хослол өмсөж, торгон алчуур, очир алмаазан зүйл болон зүрхэн хэлбэртэй клач цүнхийг аксессуараараа сонгосон юм. Харин House of Gucci-ийн гол дүр тоглосон жүжигчин Адам Драйвер классик химагийн хадгалан хар хөх хөнгийн смокинг төрхөө бүрдүүлсэн юм байна. Загас тэгээ доор нүг. Алаа тэгээ нөө нэр чамаа. Атал хоолоо нэг гоё кино үзээ. Атал сайн мэдээлэлээр нөгөө нэг Gucci House of the Gucci нэртэй хийцэн. Тэр одоо тэр киног л хийдүүлээ гоё үзэх үү. Баатар хийх киног л яг өмнө нөгөө нэг энэ киноны танилцуулгыг үзэгчтэй өгч яхад л энэ киног хийцэн байсан. Тэгээ юу 11 сар болгох юм бол хийчихлээ. Эндэрч Гага дөрөвдөө хитрхи их ороод нэг параноид хэмээр болсон юм шүү. Ухаан олсон болсон юм шүү. Мөнөө риск хугацаанд. Тэр тэгтээ ерөнхийдөө бас киноны маркетинг гэж байна. Одоо жишээлээ интернал кинонд ч Анжелина Жоли сонгох төлөвчтэй рамаслаад байсан. Контактлаад маслаад гэх юм уу? Манай Монголоор аа л атэрлэгч бэлгийн хоёр юм байгаа шүү дээ тий. Яг тэр хоёрыг үзэл нэр корона яг юу юм бэ гэж бодсон шүү. Суучласаа гэж бодсож байсан. Тавхлын
гой цай бэлдэж өгсөн утгаад баярлаа. Цай үнэхээр амттай байна. Цанаас гадна бас энэ бид цай замдаа ирэхдээ гой айраг авсан тий. Айраг сүтэй цай хоёр хольж болох юм болоо. Араас ашлаа шүү дээ. Ашлаа. Тий цагаан юм хоёр хойлол гэдэг сэт хүмүүс. Яа. Зүгээр оо яа. Байгаа юу? Тий. Энд ч одоо хаанхан айраг илээ. Ингээд зүйл. Хиц гинт өвдөх үедээ шүхрээ мэсчихсэн чи. Хай нэрээ тэр их юу гэж болохгүй. Буух чи хэцүү. Буцах чи хэцүү юм болох үү? Айраг зарж байгаа хүмүүс дандаа булганы айраг зардаг. Тэг бол 100 ингээд булганаар орчих ингээд шүлхээтэй гэдэг юм оруулдаг. Тэг бид нэр яг хаанхан айргийг хугаад байгаа юм гэж бодсон. Яста мэдтгэв. Би бол айргийг заавал тэр булганыхын нөө айл аймгийнхаа үзэрс өгдөг шүү дээ. Тэгэл олцныг нь л утагтай. Таавсны болоо. Болооны хаан зүр хамгийн гоё юм. Энд ихтэй үнэхээр гоё хайр байна. Зарим гоё хайр. Хит чангас шид тийм зөөлөн яг самаараа биш. Маш гоё хайр олоод авсан шиг хаачих. Алидаа. Магтаасан чи. Чи даахгүй наа. Тэгэхгүй. Ганган хүүхэн хавар намар. Гоё штэ. Ганган хүүхэн гайхны өмөр гэдэг. Хөлтөөд ингээ газар өгсөн мэс чи. Гэхдээ гоё харагч энэ гэхгүй наа. Хатгаал ингэ сэтгэн тийм. Хатгаал ингэ бодно да. Яа, тийм мем зураг байдаг шне. Мем зураг. Тийм, тийм. А би яас үзэгчтэй бас нэг зүйлийг бас хэлмээр санагдаад байгаа. А яг нөгөө нэг сайн хит хоног тэр муурны нөгөө нэг худлаа мэдээлэлээс болоод олон хүмүүс нөгөө муура гаргаж хаях бас нөгөө амь насанд нь хүрхий халтах тий. Амьд нь хүрх. Амьд нь хүрх юм асуудлууд их гарсан байсан. Тэгээд тэр мэдээлэл бол худлаа мэдээлэл гэдгийг бол бас үзэгчтэй хэлмээр байна. Тэгээд нэгэнд хайрлах гад авсан амьдны тэжээвэр муура бити гаргаж хаяач ээ. Бити тэгэж өнчрүүлээч ээ гэж л бас хэлмээр санагдаад байна. Чандарч гэж танаа ээж аав дээр чинь нэг муур ингэ дулцлаа. Тийм тийм тэгээд тэр зулцаа. Тий, тэгээд би ядчих л өөрөө нөгөө нэг муурын зулцаа аваад юу аа гоцож байгаа шүү. Тэжээж байгаа хоёр хон сартай жоохон муур аа байхгүй. Тэгээд би өмнө яг нөгөө муур нас айдаг байсан. Тэгээл нөгөө бим дам яранд яг итгэдэг гэсэн байхгүй. Муур эзнээ ингэж гурав нар буруу тайрч. Чүггүй юу гэж гурав чүггүй юу гэдэг тайрч нь хоол баруун тайрдаг мэрдэг гэд. Яг нөгөө багасаа тийм нөгөө дам яранд итгэдэг. Тэгээ мууранд ер нь дургу байсан чинь одоо яг сүүлийн 2 сар муура тэжээгдсэн чинь маш хөөрхөн амтан гэдгийг ойлгосон. Тэгээ тийм болохоор би яг саний энийг асуутгачтаас хэлж байгаа шүү. Тэгээ бодоод үзлээ. Бурханаар бүлждэг хүнд итгэдэг монголчууд. Энэ хараа энэ нэр яагаад юм амь хөрхөн тижээр амьдтай эрхийн төлөө сан гэдэг. Энэ ямар ч үстэй. Би саяг хараад. Наа ч болохоор. Маа найс нэрээ нэг юу хэвээ. Цохон байгуулсан. Ажил юу юм ба? Үйл ажиллагаа юм байна. Одоо ч үйл ажиллагаа нэгтгэдэй байгаа. Сая 10 сарын ихэр хаа. Үндэслэн болоод зургийн үндэслэн болоод одоо бага насны хүмүүс төлөв гэрээ тижээр амьдтай тухай зураг зураад үндэслэн гаргасан. Аа тэгээд бас нөгөө фото уралдаан залсан. Ямар юм шиг юм хоёр юм гэсэн юм шиг. Тэгээд энэ уул нь л тэгж харагдаад байна. Энэ уул нь нэг юм сефти л гэж үздэг юм шиг. Тэгээд ийм юм дээр би очиж сурчлах хийсэн. Тэгээд майонез дрэний бэлгэлээ. Өглөөгөр гарсан байхгүй юм чаас. За өдөгчтэй амралтын өдрөө та бүхэн бас сайн тухтай сайхан өнгөрүүлж аваалуу гэж итгэж байна. Тэгээ өглөөний минт нэвтрүүлгээс байнгын үздэг та бүхэнд бас бид гурын зүгээс баярлалаа шүү. Бас үргэлж хамт байгаарай. Бид гурав хаач хийж болно. Аа нөгөө өтгөрийнхаа юм бүр. Тэгээ оршихгүй биш. Хаач хийж чок. Аа тэр чинь анх тайзан дээр ингээ хийгээдсэн чинь наа тайз чи ерөөсө яахгүй байна. Та гур ер нь зөв хөссөн газраа л хийдэг. Гэхдээ наа тэр нэг гой сагсаахгүй. Ер нь тэгээд энэ хаач хийсэн яа гэж бодлоо. Тэгээд хоёрыг удахгүй таршаад жогш багтчих. Дараагийн дугаар одоо бие байл та. Маа нэг найз цэргээ ангид ажилладаг байхгүй. Тэгээд хоёрыг Аяач чаа цэргийн хоол цэнг яаж галхаар даруул гэж харам байв. Сургам цэнгсөө цэнгэр уулс болох юм би таяр. Тийм шээ. Таяр гоо бүжиглээл. Багц бүжиглээл. Кейтний дахиад ирэл. Тэгэл хаанаас ийгсэн чинь цэргийн юмас ангид. Бид нар чинь гэхдээ ерөөсөө айчих биш нүг тийм өөрт ихтгэлтэй болсон гэхгүй. Тэр амар олоо залуучууд нэг дор орчгоо тэгэл ихтэл зүгээр хахлаа шээ. Өөрт амар ихтгэлтэй. Хим хтайр зүгээр л хүүхд тушаал уу. Тойг очгоо тэд нар аим их өөрт ихтэлтэй болох юм гинэ. Тэгээ захаа нахаа өгч юм шиг байна. За замглалаа өдрөөр хийцсэн дээ. За замглалаа өдрөөр хийцсэн дээ. Аа хүүг юм уу? Тий. Хүүг аа. Аа хүүг зүрхийг зүсгэдэг. Сайн олон
байгаа гэж байсан ч баа заа. Тэм байхгүй шүү. Жохон байлгүй. Яа надад хэлсэн чинь За энэ хэсгийг хасаарай. Солиог нь яг дотоод болно ороо. Тэр нүдийн ороо. Тэдэж хасаа тарай. Тэгэхээр ийм хэлтийг яг өөрөө болохоор өөмийн тэрдээ. Гэвч мөр нэг ивэр орсон гэж байна. Яг тийм харагддаг аа. Өнөөдөр энэ дугаар маань баян зүрх хайрхан дээрээс тавхандаа хүрлээ. Тэгээд энд үсрэлтийг нислэгийг хийж байгаа залуучуудтай бүгдэнд нь амжилт хүсье. Та бүхэн бас сонирхож байгаа өөрийнхөө дур сонирхол хүсэл мөрөөдлөө биелүүлэхийг хүсэж байгаа энэ залуучуудтай холбогдоорой. Түрүү хаягийг нь гаргасан дахиад нь гаргачаа. Instagram, Facebook. Яг энэ шинэ ороод та бүхэн холбогдоорой гэж хэлмээр. За тэгээд дараагийн дугаар нэрнгэсэл хаан чөөж магадгүй тий? Таршаал чөөж магадгүй зэрэг чөөж магадгүй. Аа хөтөө нэг сайхан нүнжгтэй айл мах идэ сууж байгаад нүнжгтэй гэдэг нь шүү. Жаахан арга байл ачихгүй. Арга байлч тэгээ цайчгүй царайчгүй хэлсэн шүү. Муухай юм. За тэгээд амралтынхаа өдрийн өглөө бид хоёртай хамт байсан үзэгчтэй бас баярлаа. Дараагийн дугаар хүртэл төрөх баяртай. Баяртай. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Одоо чи кема гарах уу вэ? Одоо чи кема гарах. Байхгүй. Чи бичээ мэн үү? Цүмкрүүн яваад орчихгүй тий. Замаа хайх. Яг камер ардын яаж ирэх вэ? Хуу яах та? Надас бусын маргааш оо Тэмүүл бүдрэлгүй алхан Маргааш гэдэг каранхуй Гэрэл асаж магадгүй Уртаас ортан лингүү зүрчий